Адаа худалдааны бараа эргэлтийг төрөлжүүлэхин тулд жижиг дунд үйлдвэрлэлийн оролцоог нэмэгдүүлэх талаар энэхүү олон улсын байгууллагууд манайд чуулж байгаа юм а. Манай улсын хувьд нийт худалдааны 65% урт төрчдөг хийдэг бол 14% нь хойд төрчдөг хийх худалдаа эзэлж байгаа. Гадаад худалдаанд дийлэнх хувийг нь уулуурхаан салбар бүрдүүлж байгаа. Худалдаа хөрөнгө оруулалтын нөхцөл байдлын тухай мэдээллийг студид хүргэхээр санчирмаа бэлэн болсон байна. За хөрөнгө оруулалтын хэмжээ хэр нэмэгдэж байгаа бай? Тэгэхээр 2019 оны эхний 8 сарын байдлаарх гадаадын худалдаа эргэлтийн хөрөнгө оруулалтын мэдээллийг өнөөдөр статистикийн байгууллагаас танилцуулсан. Энэ мэдээллийг эхлээд үзэгчдэд дэлгэрэнгүй байдлаар нь харуулъя. За энэ оны эхний 8 сарын байдлаар гадаад худалдаа 231 сая Америк долларын ашигтай гарсан үзүүлэлттэй байна. Үүнээс экспорт 5.4 ам доллар, за харин импорт 1.4 тэрбум Америк долларт хүрсэн үзүүлэлттэй байгаа юм. За экспортын хувьд бол энэ оны эхний 8 сарын байдлаар экспортын хэмжээ 15% өссөн. За үүнд бол уулуурхаан салбарын өсөлт гол нөлөөлж байна. Нийт экспортын 80%-ийн салбар бүрдүүлж байгаа юм. Харин импортын хэмжээ 7.6% өссөн үзүүлэлттэй байна. За импортын болон экспортын хэмжээ хэрхэн өссөн үзүүлэлт бол 2017 оноос хойш статистик мэдээллээс энхүү харагдаж байгаа юм. За үүнтэй холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг статистикийн байгууллагын тайлбартаагаар одоо хүргэе. Өсөлтөд уулуурхаа олборлох аж үйлдвэрийн нийт үйлдвэрлэл өмнөх оны 1.2 их найт төгрөгийг 17.2% өссөн байна. За үүн дотор нүүрсний олборлолт 1.2 их найт төгрөгийг 49.2%, металлын хөдөр олборлолт 60 тэрбум төгрөг буюу 1.5% тооцоос өссөн. Аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн өсөлтөд гол нь өгүүлжээ. За худалдааны эргэлт ямар байгаа тухай мэдээллийг мөн дэлгэцэнд харуулъя. Манай улсын хувьд бүгд найрамд тогтоод ард улстай хийх худалдаа дийлэнх хувийг эзэлдэг. Тодруулж хэлэх юм бол 65.8% хятад улстай худалдаа хийж байна. За Оросын холбооны улстай 13.9% нь нийт худалдааны хувийг эзэлж байгаа. За 6.4% Европын холбооны улс орнуудтай хийж байгаа худалдаа эзэлж байгаа бол Японы улстай 4.6%, Өмнөд Солонгос улстай 2.2%, за Америкийн нэгдсэн улстай 1.7%, бусад улс орнуудтай 5.4%-ийг одоо нийт худалдаа хийж байгаа үзүүлэлтийг харахад бол ийм дүр зураг гарч байгаа юм. Харин гадаадын шууд хөрөнгө оруулалтын хувьд мөн л дийлэнх буюу 64% уулуурхаан салбар эзэлж байна. За сүүлийн жилүүдэд гадаадын хөрөнгө оруулалт өснөн нь Монгол улсын эдийн засаг одоо энэ оны эхний хагас жилийн байдлаар 7.3% өсөхөд гол нөлөөлсөн гэж Монгол банкны зүгээс мэдээлж байгаа юм. Энэ жилийн хувьд нийт 700 орчим сая долларын санхүүжилт манайд орж ирэх тооцоо байна. 7 сард бол Дэлхийн банкны захирлуудын зөвлөлд хуралдаж Монгол улсад болох 100 сая ам долларын одоо санхүүжилтийг бол баталсан байгаа. Тэгэхээр улсын хурлын намрын чуулганаар одоо санхүүжилтийн гэрээг ёсорхон баталсан тохиолдолд Монгол улсад бол Дэлхийн банкны 100 сая ам долларын санхүүжилт одоо энэ оны дөрөвдүгээрлэлд орж ирэх гэсэн үйлдэлтэй байна. За Дэлхийн банк санхүүжилт хийхсэн шалтгаалаад Японы засгийн газар буюу JICA-гийн санхүүжилт бол 280 сая ам долларын санхүүжилт бас энэ санхүүжилт бас 300 гаруй сая ам долларын санхүүжилт хийх гэж хүлээж байгаа. Тэгэхээр энэ оны бол 700 орчим сая ам долларын санхүүжилт бол Монголд орж ирнэ гэсэн үг. За гадаадын хөрөнгө оруулалт болон худалдааны нөхцөл байдлын сүүлийн үеийн тоо мэдээллийг дурдтагд юм байна. Цаашид хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарт хөрөнгө оруулалтыг татах, за уулуурхаагаас орж ирж байгаа хөрөнгө оруулалтын тодорхой хувийг бусад салбарыг хөгжүүлэхэд зарцуулах нь эдийн засгийг урт хугацаанд тогтворжуулахад илүү бодиттой хувь нэмэр болох юма гэж салбарынхны зүгээс харж байгаа юм. За баярлалаа. За цагийн хурд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж